Me, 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 me. Ардчилсан намынхан тойрог хуваах дээрээ нэг л учраа олж чадахгүй яваад байгаа бололтой. Зам тээврийн яамны сайд Ноёнзоригт нэлээн дээхэн Дорнод аймагт нэр дэвшгээ зарлаж билээ. Учир шалтгаанаа тэрбээр Хаянгагийн болор чулуунаар Дорнод аймгаас үүдгүүлэхгүйн тулд би Дорнодыг амлаж авлаа хэмээн жиргсэн байдаг. За тэгээд нөгөө Дорнод аймагтаа очисон чинь Дорнодынхон харин эсрэгээр нөгөө зоригтоор чинь аймгаас үүдгүүлэхгүй гээд гэдий ч гэсэн бололтой юм. Манай хүн эхлээд баахан зодоон зохион гэмт хэрэг авилга өглөг ярьж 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 дараа нь нэр дэвших эрхээ бараггүй болчихно. Ухааны юм болтол нэг иймэрхүү юм болжээ. Одоо энэ чинь хоёр мандаттай шүү дээ. Өнөөдөр та нар бүгдээрээ Цэрэнчимэгийн даргаыг нэр дэвшүүлэх тухай яриад байгаа шүү. Энэ чинь хоёр дахь хүн гэж бас байх хэрэгтэй. За Тунгалаг Тамир кинон дээр Бадарч тахар ногт ганзгалж ирээд цахиур төмөрт хаг шидүүн шившгээд элэгдэг. Нэг тиймэрхүү юм болчхоод янз нь. Явж явж Маттын засаг дарга эсвэл талбайн зурагчин хийсэн шигээ явж байсан дээр үсттэй. Бүр болохгүй бол өнөө задгай жижиг тэргээр дэлхийд орьсон ч болно. Хажуудаа суулгаж хань болгох бүсгүйн тухайд бол асуудалгүй юм билээ. Ганцхан шүгэлдэхэд л хоп гэдэл хажууд нь нэг бүсгүй гараад ирсэн гэсэн. Me, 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 me.